me. Ничего на свете лучше нету. Орлон тоглогч жүжигчин инх амглан цэрэг хувц өмсчээ. За бас арайч цэрэг хувц биш юм аа. Генерал шахуу хувц өмссөн юм байна. Африкийн генералууд ч хажууд нь цаашаа харагдж байх юм. Үүнээс харахад батлан хамгаалахын сайд Нямагийн инх болдын цаг нь иржээ хөөхий. Яагаад гэж вэ? 17 оны ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө тэрбээр нэр дэвшигч Ганбаатарын дүр тоглосон. Босоо хиймэртэй Ганбаа минь тэгэхэд хевтээд өгчүүлээ. Дараах нь чуулганы танхимд 1-р сарын 11-ний жагсаалыг баалж дормжуулж баах юм болсон. Хариуд нь сайд болоод өрчгсөн. Сайд болсноо тайлбарлахдаа аав минь жолооч байсан юм шүү дээ. Тэгэхээр би бол тэврийн сайдыг өлхөн хийчихнэ гэх маягийн ярьсаа өгсөн байдаг. Одоо харин цэрэг хувцас өмсөж зурга авахулсан байна. Цэрэг цэрэгдээ цэргийн дарга хүний хувцас өмсөж төрийн сүлд төрийн далбааны өмнө ажиллаа хийж байгаа мэтэр батяр татуулжээ. Үүнээс түүний цээжинд батлан хамгаалахын сайдын судал багтаатгсан бололтой. Эр хүний толгойд эмэл хазартай морь багтдаг гэж байгаа. Санаандаа морь байхгүй юм багтаасан дамжиггүй. Ерөнхий сайд төрөлсөх судаа явж хүний нутагт хүнд нөхцөлд үүргээ гүйцэтгэж байгаа хөөрхий хитэн зэрэгэ эргэж тойроод ирлээ. Өнөөдүүлэн жагсаж байгаад хүлээж авлаа. Түүнийг харсан ордон тоглогчийн толгойд нэг юм бодогдсон байлгүй дэ чаавс. Ингээд хөөрхий батлан хамгаалахын сайд ойжих цаг ирж байгаа юм шиг байна. Манерийн толгойд парад хүлээж авах нь гоё санагдахгүй юу? Тэгээд ч яг урдаа парад хүлээж авдаг задгай машины модель тавьсан харагдналаа. Яг одоо түүний толгойд Рэмбо эргэлдэж байгаа гэдэгтээ мөрийцэн ч бэлэн байна. За хэрвээ майнер цоохор дээл өмсөод зург хөргөө ахуулчихсан харагдвал Монгол ялмчууд минь талбай дээр гарч ягсан дээр шүү. Наад чинь хэцүү. Ми.